Монгол хүнд эрүүл хүнс. Гацуурт компани толилуулж байна. За, сайн байна уу та? Сайн байна уу? За, өөрийгөө танилцуулаарай. Би Хэнтий аймгийн оролцогч Лхамсүрэн байна. Та ямар үзүүлбэр үзүүлэх гэж байна? Орон доогуурлалтын үзүүлбэрээр оролцож байна. Хэдэн настай билээ та? 65 настай. За, дүү нөө санаа зовоод л байна шүү энэ чи одоо. Та хэр удаан бэлдэж байна даа тэгвэл? Сая 10 хоног байл. Оо, 10 хоног уу? Яа. Маш их гар хөлрүүлсэн үзүүлбэр болох шинжтэй. За, тэгээд танд амжилт хүсье. Болгоомжтой байгаарай. За, баярлалаа. Йой. Хэлэх гэж байгаа үг мартчихлаа. Та ер нь хэдэн жил хийж байгаа? Би 12 настайгаас 35 жил нугарсан. Хамгийн аюултай үзүүлбэр үзүүлдэг юм байна. Аягүй их аюултай. Ерөнхийдөө бол Монгол хүний бол эрүүл одоо биеийг бол үлгэр жишээ болгож чадсан юм хүн байна. За, тэгээд Чук ах. Үнэхээр гайхсан, бас жоохон айсан. Гэхдээ та бол бас биднийг гайхшруулж чадлаа. Үнэхээр мундаг хүн байна. Шпагат суугаад уучлаарай, хүн хөгширч үхдэггүй, хөшиж үхдэг юм гэнэ лээ. Гайхамшигтай. Үнэхээр эрүүл монгол хүн хэн бэ гэвэл таныг л хэлэх юм байна. Баярлалаа. Эгчээ, яг үнэнээс би хэлэх үү? Би бол шпагат сууж чадахгүй. Тэгэхээр та чадж гин гэдэг бол үнэхээр их бахархууштай байна. Баяр хүргэе. Баярлалаа. Одоо бол тэнцэх тэнцэхгүйг шийднэ гэж. За, би саналаа хэлчихье гэж бодож байна. Би бол таныг бол ингэж дахиж яг үнэндээ хэлэхэд хармааргүй байна. Яг ингэж нугарж байгаа гэж. Яг гэхээр үнэхээр хэцүү байна миний хувьд бол. Хэзээ нэг юм так гэж явчих бол гэж би надад бол аягүй аюултай санагдлаа. Тэгээ тийм учраас би бол өөрийнхөө зүгээс бол тэнцүүлсэнгүй. Тэги. Өөр лүүгээ ухаарах тэр ухаарлыг надад өгч байгаа учраас тэнцүүлье таныг. Баярлалаа. За, Чук ах. Авьяаслаг монголчуудын тайзан дээр гарч ирсэн нь бол одоо бид нарт бол бахархал байлаа та. Гэхдээ та тэнцсэнгүй. За, Чимгээ. Аль хэдийн хоёр хүн тэнцүүлээгүй тохиолдолд та дараагийн шатанд орохгүй. Гэхдээ би танд саналаа хэлнэ. Биеэ хөгжүүлж эрүүл байхыг уриалсан нэг тань маш өндрөөр би үнэлээ, таныг тэнцүүлсэн шүү. Гэхдээ нийт дүнгээрээ та тэнцсэнгүй. За, ирсэнд баярлалаа. Баярлалаа.